За миний хувьд бол хуулийн төслийг хилцгийг бас дэмжиж байна. А нөгөө хэлэх гурван одоо санал байна. Монгол улсад малын эмийн үйлдвэр болох ганц үйлдвэр биокомбинат нь малын халдварт өвчний бэлтгэмлийг үйлдвэрлэдгээ. Энэ дөрөлдөрлөгдөж байгаа эмийн түүхий эдийг 100% дотоодосоо бид нар хангаж чадчихагаа юу? Үгүй бол бид нар хаанаас хангаж байгаа вэ? Энэ тал дээр хяналтыг хэн тавьдаг вэ? Гадаадаас авсан түүхий эд нь тухайн улстай хэрэглээнд одоо байдгүй. Үгүй бол зөвхөн манай улсад зориулан нийлүүлэгдэж байна уу? Энэ эм бэлтэмлүүд нь хүний эрүүл мэндэд энэ махаар дамжаад сүргээр малын махаар дамжаад эрүүл мэндэд сүргээр нөлөөлөх хэсгийг бид нар хянаж чадчихагаа юу? Манай улс гадаадд гарч байгаа малын гаралтай бүтээгдэхүүндэ бол тодорхой хэмжээгээр хяналтаа тавьж чаддаг. Харин дотооддоо нийлүүлэгдэж байгаа мах сүү бусад түүхий эдэнд бүтээгдэхүүнд хяналт тавьж чадахгүй байгаа. Тэгэхээр энийг одоо яаж зохицуулах вэ гэдэг ийм асуудлыг бол хүмүүс их ярьж байгаа. Тэгэхээр энэ хуулийн дээр заавал энэ талын зохион байгуулалтын хяналтын хариуцлагын тогтолцоо байх хэрэгтэй гэдгийг бас хэлмээр байна. Нэгдүгээр санал. За хоёрт болохоор малын эмийн жор бичилт жороор олгох үйл ажиллагаа муу байгаа. Малчид эмийг малдаа дураараа авч хэрэглэх нь түгээмэл байгаа. Тийм учраас энэ дахиад энэ малын махаар дамжаад хүнсний аюулгүй байдлыг эрүүл мэндэд сүргээр нөлөөлж байгаа энэ байдал дээр одоо авах арга хэмжээгээ хуультай сайн тусгаараа гэж хэлмээр байна. За үүнтэй холбоотой ганцхан малчид малдаа эм авах биш. Эцэг эхчүүд хүүхдтэй өөрсдөө эм авахтаа шууд одоо борлуулалт хийх сонирхолтой байгаа аптекийн хүнээс дураараа эм бичүүлж авдаг. Энэ тал дээр байсан хуулийн зохицуулт эмийн сан аптекуд яаж ажиллах юм? Яаж эмээ одоо олох юм гэдэг тал дээр хуулиндаа бас сайн оруулж өгөөрэй гэж хүсэж байна. За эцэст нь болохоор энэ хэвтэ имжлүүлж байгаа өвчтөн ихэнхдээ дандаа гаднаас нэмэлтээр эм худалдан авах байдал бол байнга гардаг. Хотын эмнэлэгтч байж идэг, орон нутагтч байж идэг. Ялангуяа алслагдсан бүсэд зайлшгүй шаардлагатай эмийн хөтэмж мөн. Эмийн төсөв хангалтгүй байна гэдгийг сая гişүүд хангалттай их ярьлаа. Тэм учраас одоо цаашдаа энэ орон нутагт буюу нийслэлд эмнэлэг төвтж байгаа хэвтэ имжлүүлэгчдээ яаж эмээ хангах юм бэ гэдэг тал дээр энэ хуулиараа зохицуулалтыг нь сайн хийж өгөрөө гэж одоо хүсье. Тэгээд энэ хуулийн төслийг хилцхийг дэмжиж байна. Баярлалаа.